Суучаач. За сайн уу. Яах гээд байгаа юм бэ? Зүгээр ээ. Аа яа даа. Би харин чамтай нэг зүйлийн талаар ярих гэдэг. Чи бид хоёрын жижигхэн асуудлаас болж яасан их чи бид хоёрын хайртай хүмүүс чи бид хоёр сэтгэл зүгээрээ хохирж байгаа юм бэ гэж. Гинт амар амар юм ярьсан уу? Сони юу нэ чам? Тайван дөө чамар юу? Дар тавио. Найз нь хүүтэйгээ аав ээжийнхээс тусдаа гарсан. Одоо дандаа нэг аав ээжинд байгаа л ингээл үгээр нь өөрөө юмыг шинээр тгээс нь эхлэе гэж бодсон. Аа. Хүн тэгээд их тэнэг амт юм аа. Хайртай хүмүүсээ ингээ гомдоогоол ингээл Тэгсэн чи яасан? Тэгсэн чи яасан? Юу ярих гэ юу яриад байгаа юм бэ? Одоо хоёлаа ингэж айл гэртэж тоглоод яах вэ? Ийм л бас юм бол анханасаа энэ талаараа бодохгүй яасан юм. Хоёлаа амьдралаа бодъё л доо тэхүү. Зүгээр ээ. Чи намайг сонсон мэт. Зүгээр ээ. Зүгээр яагаад чи яагаад байгаа юм бэ? Юу нийлэх? Би одоо чамаас амар залхаж байна. Надад энэ чи яхын илүү тухтай юм заа юу? Би чамаар өчнөө доромжлуулж одоо яаж чамтай нийлэх юм? Чи ингэдэг өөрөө болтгоо байхгүй юу? Үш. Би чамайг яах вэ? Би чамайг яах вэ? Үш. Яа яа. А? Түрүү. Чи яагаад надад сайгаад байгаа юм бэ? Үш яагаад намайг ийм хүчирхийлэгчин мэдрэмж надад өгөөд байгаа юм бэ? Ай! Би чам бүх хайраа дэвсдэг. Би ээж автаа муудалцлаа. Би тусдаа гарлаа. Одоо яах гээд байгаа юм? Хүн аятайхан амьдрья болгочихё гэдэг ингээд нүүр хөрч өөр ингээд бөксөгдөг байхгүй юу? Зайл. Одоо зайл. Би чамайг дахиж хүүтэй чинь хизээч уулзуулахгүй заяа. Мэдүү. За. Тэгээ айлын мухарт айл дад үзэгдээд амьдр мэдээ. Хүн болгон алддаг штэ би нэг жижигхэн алдаа гаргачлаа. Хүн болгон анхны удаа амьдарч байгаа. Чи ч анхны удаа би анх удаа амьдрал зөхиож байна. Үгүй чи энэ жоох юм төсчихэл дээ. Эмэгтэй хүн болгол төсч амьдрдаг штэ. За би чамд хэлчихье. Би чамайг дахиж гоохгүй. Гуугаад чи өөрөө ирсэн чи би хаалга онгойлгохгүй. За бох. Одоо чи ямар 18 настай охин биш үү? Би чамайг одоо аргадаал тойглоол одоо сарнайг өгөөл хоолнд оруулаад байх нь хайшээ. Ойлгуул ойлго ойлгохгүй бол буу. Явлаа би. Буу буу буу. Ус тавраадах юм бүр. Дугуугаа татсан юм. За за за. Би гэс ороод юм авчи гараад ирье за. Үгүй тэгмээр тий чи юм. Газ ороо гараад. Үс. За. Би нэг хідэн яам явсан. За төрөө чам зориулж авсан байна. Золон миний нэзгээд хитих өгөөд гараад ир заяа. Хүнд мууга харуулад уйлж унжаад байв. Дугаал гараад ир заяа. Нэг олон юм ярих гэдэг чи яа. Бүгдийг нөх юм уу? Бүгдийг өгчөж дэмий юм байна. Энэ хоёр жүржүү нэгийг аваад үлдчих. Энэ бамбагрын өгчүүл арай их үү? Хоёрыг нөх юм уу? Нэг болно доо. Золоод золоо ганцаараа л ууштай. Алийн чи явах юм ингээ. Энтлийнх нь уу тийм үү? Энийг за тэгвэл энийг авчиж өгч. Өөр бусад зөндөө төрөл нь үйдیں۔ Гадуур хүү их авдаг юм байна. Тэгээд авъя гэсэн чинь ганцхан үлдсэн байсан байх гэдэг хэл заа юу. За цовдлаарай. За би гэс орч гараад ирье за. За бушуулаарай. Би гэс гүйчээд ирье за хайраа. Хүү найзаа ямар хурдан ороод ирвэ? За удахгүй хаал болно шүү найзаа. Хүш чи яаж ч юм бэ? Гадаа төрөө ирчих чинь найзаа. Тэр энд юу хийж байгаа? Тийм ээ ядаргаатай юм чи ээж автагаа ярилцсан тусдаа гарцуудаа амьдралыг тэгээс эхлүүл би чамгүй бол амьдрч чадахгүй сагаар магаар ч юм уу. Чи тэрэнд нь тхий итгээд байгаа юм уу? Ганц удаа боломж олгож үздэм үл гэж бодлоо. За чи төрөөгийн тэр залинд нь л хуурдав найзаа. Үнэнгээсээ ойлгочихжээ цаа дөрөв чинь. Чамайг яаж доромжилж, яаж зодож нүдэж гэрээс чи нүцгэн шахуу хөөж гаргасан бilé? Чи тэгээ тэр болгоныг уучлах чадлаа гэж юу? Яг үгүй тэгэл үнэнгээсээ ойлгоцсон билээ цаа чинь. Тэг найз нь яваад тэгээ болохгүй бол хүрээд ирээ цаа. За найз чамайг үнэхээр тэр хар бараа амьдрал руу чи явуулж чадахгүй найзаа. Хөөе. Би чамайг явуулахгүй гэж. Зүгээрээ найзаа Явуулахгүй зүгээрээ. гэж штэ найзаа. Би мэдэж штэ золоо. Төрөө ямар залтай хүн бэлээ дээ. Үгүй. Чи чи ямар гайтай юм бэ? Зюар новшуу чи чи яасан? Ингээ танаа дандаа ингээ булан тохой чи чиний боол бардаг чи танаад ингээ хулгайч нохой шиг амьдрал байлахыг намайг хүсэж байгаа юм уу? Би чамайг бодсонд бол ингэж хэлж штэ. Яасан? Би гэмүү нөхөртэйгээ амьдэрсэн чи гой машинтай, гой байртай, баян затглан болох гэдэг нөө өөрсөж. Чи тийм юм бодож байгаа зэ би чи санаа мэдэн шүү. Аазна чимдам навшмын. Түм заваа юм чи юу вэ чи? Чи одоо ингэж явбал манай дахиж бити хэрээрээ гуучин. Зай заяа. Би явлаа заяа. Ан нэрээ төрөө чамд яам өгсөн. Танах шиг барайны шилтэй харцаа уудаг гэж ганц ч удаа болоо NFC 100% жуус ууж үт заяа. Хүч наадах чи би авахгүй. Угаасаа чамд хурцтана. Чи жимс чи зүзээг өссөн биз дээ. Нууцаар уугаарай заяа. Явлаа. Манай хүүхдээ хилдгээр ийм ядуу айлд байснаас гэртээ очиж iPad-ээ үзсэн дээр Яагаад надад тэгж хандчих юм бол? За яах вэ Дарвана? Чи заавал эргэж ирнэ. Тэр үед яахыг чи хараарай. NFC технологиор шахсан шин тэжээлээр баялаг Yummy таны эрүүл амьдралын өдөр тутмын сонголт.